Монголын үндэсний агаарын тээврийн МИАТ компани Улаанбаатараас Франкфурт чиглэлд анхны шууд нислэгийг 2014 оны 6 сарын 19-нд хийлээ. Франкфуртийн олон улсын нисэх онгоцны буудал нь Ази, Европ, Америк тивийг холбох томоохон боомт юм. Тиймээс манай улсад олон талын ач холбогдолтой нислэг болж байна. Франкфурт бол Европын холбооны гол цангалаа буудал байгаа. За энэ Франкфуртаас бол цаашаа Европын чиглэл болон Ази, Африк, Америкийн нэгдсэн улс руу, Америкийн одоо эргэлөө олон талын нислэгүүд бол үйлчдэг. За энд бол транзит буудалтай. Тэгэхээр шууд нислэгийг шууд одоо цаашаа Германы визгүйгээр зорчих одоо бололцоо нээгдэж байгаа. Нэг. За энэ бол бас ирээдүйд манай МИАТ компани үйл ажиллагаагаар нүргэнтэлж 23 жилийн дараа Америк болон бусад одоо чиглэлүүд рүү нисэхэд энэ Франкфуртын одоо чиглэлийг ашиглана гэж бодож байгаа. Улаанбаатар Франкфуртын чиглэлд 7 хоног бүрийн Пүрэв Нем гарагт нислэгийн хуваартай юм байна. Зорчих тасалбарын үнийн хувьд ихний 5 нислэгт 2 талдаа 2 сая 400 мянган хаар хэмдэрч, цаашид талдаа сая 800 мянган төгрөгөөр нисэх юм байна. За сүүлийн 3 жил манай улс руу Европын орнуудаас 50 гаруй мянган жуулч ирсэн гэсэн тоо гарч байна. За мөн Монголоос Европ руу нисэх зорчигчдийн тоо өсөх хандлагатай байна. 2015 онд Берлин хотноолох аялал жуулчлалын үзэсгэлэнд Монгол Улс түншлэгч орноор оролцохоор болсон нь энэ нислэгт мөн ач холбогдолтой болж байна. Европоос жуулчид Франкфуртаар дамжиж одоо дэлхийн олон орнууд руу явдаг, ялангуяа Ази орнууд руу явдаг. Одоо бол Монголыг зорж ирэх жуулчдын тоо асар их нэмэгдэх байх гэж найдаж байгаа. Дээр нь монголчууд ч гэсэн Франкфуртаар дамжиж одоо Европ руу нисэх, Америк руу трансатлантикийн нислэгүүдээр явхад ч гэсэн хамаагүй дөвт бас зардал ч гэсэн хямд болж байгаа байх гэж бодож байна. Ингэснээрээ жуулчдын тоо хоёр талдаа бол нилээд их нэмэгдэнэ гэж бодож байна. МИАТ компани энэ жил зорчигчдийнхэн тоог өмнөх жилийнхээс 30 мянган зорчигчоор нэмэгдүүлж 430 мянгад хүрэхээр зоржээ. Энэ зорилттой хангахар Улаанбаатар, Бээжин, Сингапур чиглэлийн ирж очих нислэгийг 9 сарын 20-ос үлдэхээр зэхиж байгаа юм байна. Цаашид 2-оос 3 жилийн дараа чиглэлээ нэмэгдүүлэхээр төлөвлөжээ. Одоогийн байдлаар МИАТ компани Сөүл, Бээжин, Москва, Токио, Осака, Хонконг, Берлин, Франкфурт чиглэлд Улаанбаатараас 2 талын шууд нислэгийг үлдэж байна.